Тэр надад дасвал би түүнд дасвал энэ бүхэнд цаг хугацаа буруутай юу, эсвэл чи цаг хугацаатай хуйвалдсан уу? Намайг өөртөө дасгах нарийн далд үсэл та хоёрт байх шиг байна. Дагахаас өөр замгүй болгох давхар санаа төлөвлөгөө байх шиг байна. Цаг хугацаагаар өөрийгөө чи нээлгэж, цаадах чинь чамайг нэг нэгээр нээн харуулж, чамаас сайн сайхан бүхнийг гаргаж иж харуулад л чадвал намайг уусгаж чам руу шингээхээр цаг хугацаа чамд сайн үйлчилж байх шиг. Хоёр хуйвалдагчид хоорондоо хэлэлцээд сэм хийж байгаа бүхнийг чинь сая л мэдлээ. Хормойд минь чамаар дүүргэж амжсан байна. Миний хормойд надад алга болсон байна. Минийхийг чи мэддэг болсон байна. Хоёр хуйвалдагчид миний агшин хормойдыг авчихжээ. Миний цагийг тэр давхарлаад өмсөж гэжээ наавсан цамц шиг. Нүцгэн амьтан хөөрхий би нөмөр хайж хамт байдаг болчихож. Надад өг. Миний цагийг, миний эрх чөлөөг дасгасан байна. Цаг хугацаа чи намайг түүнд дасгасан байна. Тастаж явъя. Цаг хугацаа би чамайг өөртөө авъя. Хоёулаа хайраа хуйвалдъя, үгсэн тохиръё. Хайртай шүү дээ. Би өөрийнхөө цаг хугацаанд хүрээ дээр чи минь хонгорхон миний хормойд минь ир, надад буцаад ир. Аюултай байна. Амины аз жаргалд хормойд минь алга болчихвол би яах юм бэ? Огт мэдэхгүй түүнийг би ээж ааваасаа дээгүүр тавьж огтхон ч танихгүй байсан түүнийг одоо алдчих вий гэж айн. Хоорондоо би уйлж мэдэх нь. Миний цаг, миний хором минь мэдэлд минь чи ирээч дээ.